Залуучуудаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 2025 оны дадлагжигч хөтөлбөрийн анкетыг бид авсаар байна. Энэ 7 хоногийг дуустал бид анкетаа авах учраас та яараарай. Амжилт хүсье. Тэр хөтөлбөрт хамрагдсанаар амьдралынхаа хамгийн зөв эхлэл болох хамгийн том алхмыг бид нар тавьж чаддаг. Мэргэжилдээ хайртай, чадварлаг, мэдлэгтэй боловсон хүчин болохын тулд интерн нэгдээрэй. Та бүхэн одоо internship хөтөлбөрт одоо хамрагдсанаараа за гадаад болон зөвлөх эмч нар болон Монгол мэргэжилтнүүдээс за онол болон практикийн ур чадваруудыг бол авах бүрэн боломжтой. За мэдээж тодорхой хэмжээний цалинтай байгаа. За, интерн хөтөлбөрт хамрагдсанаараа маш олон зүйлийг сурч авах бөгөөд амьдрал дээрээ хэрэгжүүлэх боломжтой учраас та бүхэн интерн хөтөлбөрт хамрагдаарай.